Хөвсгөл нуур, дарахдын цэнхэр готгор, дайн дээлхийн агуй, улаан тайр, үүршхийн өвөр, өрн дүш өвөл, тэнгисийн гол гээд байгалийн үсгэлэн бүрдсэн гадруу дараан алдартай Хөвсгөл аймгийн төмөр болог цагаан нуур сумдаас бэлтгэсэн эргэлт дөрвөн цаг нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар та бүхэнд хүрч байна. Хөвсгөл аймгийн төмөр болог сум нь Засагтан аймгийн Мэргэн гүний хошуу, хожим Цэцэрлэг мандал аймгийн Наран жаргалын дуулын хошуунаас тасарч 1931 онд анх байгуулагдсан төвтэй. 1956 онд тус сумыг татан буулгаж бүрэн тогтох сумтай нийлүүлээд 1959 онд дахин тус гаргасан байна. Төмөр болог сумын нутагт Эрчим, Даширинчин, Баянзүрх, Бүгсийн өндөр уул, Сэлэнг, Дэлгэр мөрөн, Бүгси, Бүгдгэн, Жаргалын, Нарийн, Хавчуу зэрэг том гол бүрэн байдаг. Айгит, Тал болог, Дүш, Чулуук, Шар хүндий зэрэг үржил шимт өргөн улам тал хүндий бий. Нутгийн хамгийн өндөр сэрэм Эрчимийн нурууны уран дүш уул 2936 метр өндөр юм. За, манайд бол гол нь одоо мал сүргийг одоо төлхөө хөгжүүлж байгаа. Үүнээс гадна одоо малын одоо түүхийд энэ түүхийг одоо зах зээлд одоо төлхөө боловсруулж гаргаж байгаа. Зах зээлдээ бол одоо ойрхон тэр дундаа одоо энэ Яман сүргийнхаан ашигсан юм гээд төлхөө тэр дундаа одоо Эрчим хоногийн хар ямаг одоо зөвхөн ноолуурын гэхүүгээр одоо сүү сайлаар нь энэ зах зээлд бас бүтээгдэхүүн гаргаж байна. Хөвсгөл аймгийн төмөр болог сум Эрчим хоногийн хар ямаагаараа алдартай. Төмөр болог сумын Эрчмийн нурууны өвөр Бүгсийн голын сав нутгаар дээр үеэс нутгийн иргэд хар хөх цусмын ноолуур сайтай ямаа өсгөмөрж үлдэг байжээ. Нутгийн шилдэг омгийн энэ ямаа сүрэгт шилэлт сонголт хийж үржүүлсний үр дүнд ноолуур сайтай шилмэл сүрэгтэй ямааны үржлийн ферм бий болсон. Эрчим омгийн ямаа нь өндөр уулын бүсэд зөгцсөн чийрэг, лагстон бийтэй, цээжний хэсэг сайн хөгжсөн ясчилт сайтай хар зүстэй юм. Намар бүдүүн ухан дундажаар 58 кг, эм ямаа 44 кг, охин шүдлэн 32 кг жин татдаг байна. Эрчим омгийн ямааны үндсэн ашиг шим нь ноолуур. Нас гүйтсэн эр ямааны ноолуурын гарц 350 г, эм ямааны 280 г, охин борлонгийн 230 г байдаг байна. Ноолуурын чанарыг лабораториор тодорхойлоход Эрчим омгийн ямааны ноолуурын ширхгийн голч 13-15 метр, урт нь 4.5-5.5 см байдаг. Энэ омгийн ямааны ноолуурын гарц хамгийн өндөр бөгөөд үйлдвэрийн шаардлагад бүрэн хүрдэг юм. Би 1990 онд сэргээс салгаж ирээд мал малж эхэлсэн. Тэгээд одоо манай энэ 2 дугаар баг дээр Эрчим омгийн хар ямаагаар үржүүлж эхэлж байсан. Тэгээд манай аав болохоор одоо энэ ферми даргын ажлыг хийж байсан. Тэгээд над одоо энэ сайхан малыг маллах тийм сэтгэл төрөөд тэгээд эндээс 200 юм анх төрөөсөө авч маллаад 200 яманаас 250 ишиг боожулж тухайн үед төлөв ажилтны аваргаалж олон их урам орж цаашдаа одоо зориг шулуудан энэ малыг 24 жил тасралтгүй одоо маллаж байна. Тэгэхээр энэ хугацаанд шантрах үе гарч ирсэн үү? Жишээд бол ер нь боли тийм ээ мал маллахаа боли гэдэг тийм шантрах үе байсан уу? Гэхдээ ер нь бол төрж байгаагүй. Одоо байгалийн янз бүрийн хүчин зүйлүүд цас хүүдэн одоо их цаг хэмжээний цас хүүдэн бороо гэл малчин үнд бол толгомжж байгаа том том эрсдэл байдаг. Тэр болгоныг ер нь шантралгуул давж гарсан. Ягаад гэвэл би хүүхэд байхдаа
манай аавын манай хөлбөрийн баатар ямаачин цагаач гэж юм байсан. Аймгийн гуруудаан шаамарга ямаачин лунка гэж юм байсан. Тэд нэр одоо хүүхдийнхээ амралтаар ирж мал төлөөлцөж малд нь явж ингэжээс уучраас ерөөсөө над тийм шантрах сэтгэл төрж байгаагүй. Яг л одоо тэр хүмүүсийнхээ хэмжээнд хүртэл мал маллах юмсан гэсэн тийм урам зориг одоо хүүхэд байхад л байсан учраас тэрнийхээ төлөө зүтгэсэн. Тэгээ өнгөрсөн жил аймгийн сайн малчин нэг болцол хангасаа. Мала өөрөө малж гэнэ үү? Эсвэл бас туслах малчин авч ажиллаж байгаа юу? Туслах малчин авч ажиллаж байна. Хоёр малчин ажиллаж байна да. Одоо ийм ямаага бол бас усуд мал багтаа, орлого багтаа залуучуудыг малжуулах, тэд нар зааж сургах, амьдрал ахуйд нь бас тус нэмэр болох зорилготой хоёр хүн ажиллаж байгаа. Тэд нар маань бас тодорхой хэмжээний одоо огт малгүй байсан хүмүүс тодорхой хэмжээний малтай болсон. Гэт түрүүч нь 3 жил ажиллаж байгаа. Нэг нь одоо аваад 1 жил болж байна. Хоёул л одоо бас цөөхөн таны ямаанууд одоо мал малд нүдтэй өмнө. Оо малд одоо мондөг. Бас надад ер нь таалагдаад ингээл сунгаал гэрээгээ сунгаал ингээл ажиллаад байна. Эрчим омгийн үржилийн сүрэг байршдаг Хөвсгөл аймгийн Төмөр Булаг сумын 2 дугаар багийн малчид олон жилийн турш хөх болон бусад зэсмийн ямаа уржуулж байжээ. 1970 оноос эхлэн Галбир, Ноолуурын гарт сайтай ямааг ялган Төмөр Булаг сумын давшилт нэгдлийн 2 дугаар бригадад суурилж орон нутгийн үржилийн хэсэг байгуулан ажиллаулсан байна. Нутгийн ямааг өөр дотор нь цэврээр үржүүлж байсан боловч 1979 он Горно Алтай үлдрээс гаралтай ухам авчирч хэлтүүлэгт ашигласнаас ямаа сүрэг хийдсэж Ноолуурын гарт нэмэгдсэн ч түүний ширхэг гурцаж голч мэдэгдэхүйц өдөрсөн байна. За манай баг нь бол одоо 48,000 гарын малтаагаас, тавуушу малтаагаас 29,900 дан ямаа зург байдаг. Эрчим омгийн хар ямаа одоо 1985 оноос эхэлж үржиж өссөн газар байгаа. За манай баг бол дан ямаа зургаараа бол Хөдөлмөрийн Баатар 1, Улсын сайн малчин, Улсын аварга малчин 2, аймгийн сайн малчинд 7 төрсэн байгаа. За манай сум бол одоо юуны 1000 малчнаар одоо аймагт тэргүүлдэг сумын хэмжээнд одоо 20 байдаг. Үүнээс бол манай багаас бол одоо 9000 малчин одоо ингээд төрсэн байдаг юм аа. За ямааны талаар ярихтаар хүмүүс энэ зүгээр л хэлдэг юм. Ямаа гэдэг мал маань өөрөө газрын хөрсөндө, байгаль орчиндөө хаалгатай, үндсийг малтж иддэг. Энэ нь болохоо байгаль орчиндөө одоо хаалгатай бэлчээрийг гэснээр бэлчээр тул тийм сөрөг үзэгдлийг бий болгодог гэж байна. Гэхдээ энийг бол одоо төрийн бодлогын хэмжээнд бол зохицуулах ах сайлуу малчит нь өөрийнхөө мал малгааныхаа дээр аргад бас өөрчлөлт хийж одоо юу гэдэг ямааг өсгөхтэй тоо толгоон хувьд нь төөрүүлэх мөн тэрийг бас чанаржуулахтаа насчилтанд нь бас анхаарах хэрэгтэй. Нас өндөр байх тусам малын одоо жин нэмэгдэж тэр хэмжээгээр байгальдаг сөргөн. Тийм учраас малыг одоо манай малчит ярьдаг л да. Ер нь бол ямааг бол хөшрүүлэхтэй ер нь соёлонгоос дээш л гарах хэрэг байхгүй. Тэр нь нэг ноолуурын чанар босд үйл ажиллагаанд бас сөрөг нөлөлдөг. Тийм учраас мал бол тийм та маш бах бахтай бас ачаа одоо ашиг өгөж ирэх гэдэг юм билээ. Энэ талдаар нь манай малчит бол энэ одоо санааг агуулж одоо мал малгааны аргалд хэрэгжилж чадвал одоо бид нар бол байгалаа хамгаалах тэнд одоо байгальд одоо хор нөлөөгүй байх талд нь бас хэрэг тус болох уу гэж боддог. Нутгийн шилмэл ямааны тодорхойлолтыг гаргаж хөдөө аж ахуйн их сургууль, мал аж ахуйн эрдэм шинжилгээний бүрэлэнгийн эрдмийн зөвлөлийн хурлаар хилцүүлэн тухайн үеийн хөдөө аж ахуйн үйлдвэрийн яамны сайдын тушаалаар эрчим нэртэй бие даасан амгаар батлуулсан байна. Нутгийн ямааг шилэн сонгож түүний ашиг шим үржлийн чанарыг баттах, өсөн үржүүлэх, үндсэн сайжруулагч бэлтгэж үр дүнтэй ашиглахад мал зүйч шар банд, аймгийн үржил селекцийн станцын хамт олон мал зүйч наран чулуун, Хөдөлмөрийн Баатар ямаачин цагаач, авраг малчин лунха, фермийн дарга бандрагч нарын олон мэрэгжилтэн малчид их үр гүйцэтгэжээ. Дархтын 13 овоон дээр улаан уул сумын нэгэн иргэнтэй таарлаа. Замын хүнээс үг сонс гэдгээ. За сайн явна уу? Зуршлах хэрэг байна. Хаанаас хаурч явна? За сайн явж байна. Улаан уул төв ороод оцсож явна. Ер нь амьдрал ах уу хэрэг байна. Хөдөөгийн малчтын хэлж ярахаар юу байна? Сайхан л байна. Энэ жил сайхан л болох юм даа. Зуршлах ер нь гайгүй л байна. Үлжээ хаврж ах хэрэг.
үлж аурж яах уу таруу таруу. За одоо 200 гадал шахах юм байна та. Гурван хүүхдээ, хоёр охинтой, нэг бэнттэй. Тий. Сургууль соёлд сурж гэнэ үү? Сургуульд нэг хоёр нь гэртээ нэг хамгаан баг маань бэнт. Уучнаар Түшээтхан аймгийн Элдэн гүний хошуу. Одоогийн Хөсгөл аймгийн хамгийн хойдсан болох Цагаан нуур сум. Алтай саяны улсын мужид ордог байгалийн үсгэлэн бүрдсэн сайхан нутаг. Манай сумч нь бол яг үндсэндээ бол Агнуурын аж ахуй эрхэлж явуулсан учраас юм Монгол мал байдгүй газар нутгаа маань 70-80% нь юм ой тайг уул сардаг байдаг. За нэг 20-30% нь л одоо юм тал газар байдаг. Тийм учраас бэлчээрэн мал аж ахуй хөгжүүлэхэд бас газар нутгийн хувьд бэлчээрэн даацсан хувьд бол боломж муу та. Нэг хоёрт угаасаа үндсэн суурь маань болохтой зэрэг ан агнуураар явж байсан учраас Монгол мал ерөөсөө цөөтэй. За манайх ч одоо энэ дэлхийд нэртэй дахтын цагаан загас манай суманд энэ цагаан уурт мал байдаг. За энэ загасны агнуураг бол одоо Оросд импортлдог. За дотоодын хэрэг цагаан хангадаг ганц үйлдвэр бол манай цагаан уурт байсан. Тэгээд зах зээл болсон одоо энэ байгалийн янз бүрийн ийм хөрөл өөрчлөлтөөс болоод цагаан загас маань бол одоо эрс ховордож байна. За тэгээд энэ загасаа үржүүлэх өсгөх хамгаалалт тал дээр бид нөөд 2008 онд 3 жилийн хугацаатаар иргэдийн хурлын тогтоол гараа шийдвэр гараад 3 жил хорьсон. За тэгээд 3 жилийн дараа нэг 2 жил хэртэ агнорын болоход бол загасны өсөлтөд бол маш сайнаар нөлөөсөн байсан. Ясан томорсон. Тэгээд одоо дахиад өнгөрсөн 12 оны хурдаар 2 жилийн хугацаатай загасаа бас одоо хорьсон. За 2 дугаарт нь турга гоогоо буюу одоо манайхны хэлдгээр хар галуу бол одоо энэ загасны хүнд бол маш их сэргээр нөлөөлж байгаа. Энийг бол одоо устгаж болдгоо нэг цуглахаараа бол 5-аас 7,000 сүргээрээ сүргэлдэг. За энийг нэг удаа өдөрт 3 удаа хоолно. Нэг тургоо хар галуу нэг хоол хараа нэг 2-аас 4 хил загас загасаар хоолдог. Намран үлрэг. Энэ байдал бол одоо цагаан загасыг нэшэд хорогдоход бол маш их нөлөөлж байгаа. Байгалийн баялаг ашиглаж байдаа энд байна одоо Гаранган Новолин гэж нэг чулуу байсан. Энэ чулууг бол одоо түрүүн нэг 2-3 жил бол олборлож биднад амьдрал ахуйдаа бол маш ихээр ашиглаж байсан. За энэ энэ одоо сүүлийн жилүүд бол бас саагдсан байгаа. Ягаад гэхдээ зэрэг энэ манай тайгын бүс нутаг болохтой зэрэг тусгай хамгаалалттай газарт орсон. Тэгэхээр энэ тусгай хамгаалалттай газарт орчихоороо тэндээс одоо байгалийн баялаг олборлох ашиглахыг бол хуулиар хорчихдаг. Ингээд загас агнуур гэж байхгүй болсон. За ой модонд бол одоо үндсэндээ иргэд бол гар хөрх хийхгүй болчлаа. Одоо биднад төлөө модоороо одоо байшин барих эрх маань хүртэл одоо хязгаарлагдаад явж байна. Энэ талаар багтаа зэрэг одоо иргэдийн мөнгөн орлого одоо байгалаас орох орлого ер нь бол эрс хомсдож байна. Зөвхөн одоо төсөвт байгуулгад бол 160-аад хүн ажиллаж байна. Энэ хэдэн хүний цалингаар одоо ер нь өрх гэрээ амьдрал явж байна. Ерэн чулууг эцэн битэгдэхэн болгож боловсруулж одоо гадагш нь одоо зарах төвхэд чигээр нь одоо гадагшаа явдаг тэр урсгалыг зогсоё гэж хэл 2 жилийн өмнөөс эхэлсэн. Чулууны багаж тоног төг харамж аваад 8 ийм төрлийн багаж авсан. Тэгээд одоо энэгээр одоо битэгдэхэнэ хийж одоо зах зээлд одоо нийлүүлэхэд бол одоо ерөнхийдөө бэлэн болж байгаа. Одоо ирээд дахиад нилээд хэдэн багаж бас дутуу байгаа авах шаардлагатай. Бас биднээс хийж байгаа бүтээл бол
багаж нэмэгдсэн тоогоор олон тойрог болж бас төгс хамгийн одоо цаан чанарын бүтээгдэхүүн одоо гарах боломжтой. Ажлын байр томрол, олон хүн цалинж энэ ч одоо маань одоо өөрөө маш хатуулаг өндөртэй 6.8% хатуулагтай гэж гардаг. Тэгээд энэ чулууг одоо жижигэл зүсэд 4-5 шат амжилт дамжаад ийм бугуурч болдог. За одоо энэ байгаль дээр түүхэн хэлбэрээр багт одоо иймэрхүү байдаг. Ян зүрийн ийм бүтцтэй. Ангаар зарснаас томоороо нэг хэдэн төрөг болдог байсан бол биднээс тэрээс нэг жижиглээд маш олон ийм жижиг зүйл бугуурч ян зүрийн хийж. Тэгээд жуулчд их сонирхдаг. Тэгээ энэ бол ер нь зөвхөн манай цагаан нуур суман биш бүр Хөвсгөл аймгийн хэмжээний брэнд бүтээгдэхүүн одоо болох тийм юутай ирээдүйтэй бүтээгдэхүүн байгаа юм л да. Монголд одоо ганцхан манай энд байдаг юм чулуугаар хийдэг. Түгээдээ уулнаас авдаг байсан. Одоо бас энэ мань хорж хаад биднээс явж болохгүй болчиход байна. Уухгүй түгээл авчихдаг байхгүй. Илээрэ байд. Энэ бол байгальд ямар ч хор хэнаалгүй. Цаашдаа одоо энэ чигээрээ одоо тэр энэ чулууг авдаг газраа маань хорьсон чигээрээ байх юм бол одоо энэ үйлдвэр ерөнхийдөө зогсох байх. Цаашдаа бол биднээс очиж авдаг тэр ууланд чулуу авдаг тэр нөхцөлөөг л одоо хууль эрх зүйн орчинл цаан бүрдүүлж өгмөр байх гэж хүсэх байна. Байгалийн түвшин амьдарч ирсэн цагаан нуур сумын ард иргэдийн амжиргааг сайжруулах нутаг орондоо ажиллаж хөдөлмөрлөх хүсэл эрмэлзэл нэг иймэрхүү. Хязгаар нутгийн ард иргэдэд дэмжиж, жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлж, нутгийн иргэдэд ашигтайгаар хууль тогтоомжийн хөгжлөлтөд өчхөл амьдралд нь нэмэр болох нь нүдэн дил. Цагаан нуур сумын нэг онцлог бол цаатангууд. 6 дахь хошуу мал болох цаа маллаж, их тайгад амьдардаг цаатангуудтай уулзахаар зүүн тайг руу жолоо заллаа. Тэнгэр хангай сайхан байгаа тул замч гайгүй байх гэсээр сумын төвөөс эртхэн хөдөлсөн чи зам дундаа орж явахад цас орж, аргагүй л тайгад ирчлээ гэсэн бодол төрж байлаа. Бидний машин цааш явах боломжгүй болж, нутгийнхны УАЗ 469-д багтаараан сууж цааш хөдөллөө. Их тайгын зам дуусах төгөж явахад цаатангуудын эмчтэй таарсан. Сайн явна ах. Аа, сайн сайн. Таны тэр үзүүрээр гарч ирэхэд ч хөлийгэл тагсаж байна. Хаанаас явна? Энэ манай тэр цаа бугам алдаг хүмүүс өнөө энд амьдэр димийн тэр одоо тасдуул наатад. Тэгээ би суурь эргэчээд одоогээ буцаж явна. За би багын эмч. Энэ тайгын иргэдийн Эрүүл мэндийн хамгаалж яваад энэ 2 дугаар багийн эмч аа. Хизэнээс эхэлж ингэж явах болсон. Аа би 25-6 жил өвчлөлөө баг. Тэ эрүүл мэндийн хувьд бол одоо яг байн байн ойр орхин эргээд авахд бол агүй дэ өвчлөл бол тэ. Би нэг 20-а тоногт нэг 2 удаа яваад аа. 10 хунаад нэг явж дим дээ. Ийш хитэ айл байна. Хитэн хүн байна. Ийш одоо яг 16 айл байна энэ талд. Тэ нэг айл нь бол тэр уулын хяр дээр байна. Тэ. Хитэн хүн байна. А нэг 60 орчим юм байна. Бус нь одоо суман төвдл одоо ийшээ нүүж амжаагүй байна. Тий. Нялаг одоо 6 7 5-аас дуушлаас нөгөөд бол 6 хүүхэд. Тэгэл бус нь бол нэг 20 орчим хүүхдүүд байна. Тий 16 наснаас доош тий. Гэхдээ энэ ийм сайхан агаар сэлхэнд байдаг учраас ер нь янз бүрийн гэрээ томоо тейсэн хүн л очихгүй тэгэл өвчин бол тосохгүй шүү дээ. Тэднээс чи. Тий. Саа. Шавар шахаа хэр вэ? Та ер нь ингээл мотоциклтайгаа явах уу? Аа, шавар сая цас урлаа. Амар их цас урлаа. Тэгээд зөв дэлхийдээ ерөнхийдөө цас бол амар их орсон. Шавар маш их байна. Мотоциклтайгаа явах уу? Тийм, мотоциклтай явнууд ингээд өвөлдөө мусад мориор явна, цаагаар явна. Аа, энэ цугаш нэг юм байгаа. Тийм. Бид жоох юм, дэм тарай байгаа юм. Тэгээд одоо нэг жоох нэг ингээд суугаад очив. Зуны ихэнх сар хэдийн гарсан ч тайгад цас бударсаар сэрүүн муур амьсгалтай хэвээр.
цааны бэлчээр нутаг гэдэг ийм л байх ёстойгоос хойш энэ аглаг тайгад цагаан даган амьдарсаар ирсэн цаатангууд даар хөрхийг мэддэггүй хилтэй. Ус чийхтэй уулын бүсэд уртсан барин амьдарч байгаа цаатангууд хүүхэд хөшөнгүй усны гутал өмсжээ. Хэлж ярих юм юу байна? Юу болж байна? Юу болохгүй байна уу гэхэд засгаас мөнгө өгдөг болсон одоо ч илүү юу хүсэх вэ? Даварсан болно гэж суугаа энэ хүмүүст илүү шунлагч өгөө мэд. Тай хөвчгийн тай мууч уу хүмүүс юм. Та манайх ч бас цагаан нар суун хоёр багтаа буруун сайхан хармаа гэсэн хоёр багтаа тэгээд манай хоёр дор байгаа нь хармаа гэж яваад тэ манай хармаа хоёр дор багт болохоор баруун зүүн тай гэсэн хоёр тай мөн одоо бос одоо монгол бол амалж байгаа малчит байгаад амардаг баг юм байгаа. Тэгээд одоо манай баруун зүүн тай одоо нийлээд 339 иргэнтэй тэгээд 1511 цаатай тэгээд баруун тайганда болохоор 1080 цаа зүүн тайганда болохоор зүүн тайганда 324 цаатай. Манай цаатуудаа амжилт ер нь урд нь юм хэцүүхэн байсаа бас тэгээд бас энэ ч бас одоо нийгэм одоо хөгжиж байгаа одоо манай 202 тайхан болохоор одоо гээд нийгмээс их хол одоо гээд хоцорс одоо амжилт амжилтдаг жишээ одоо манай энэ зүүн тайгын нутаг энэ хавьд бол одоо дандаа устай юм чихтэй газар амьдэрдэг бас хөл гутал утсны хэн муутай дандаа усны гутал их хэргэлдэг бороот нуу тэм байдаг л даа өвлөөл өрөдөл хэцүү байд юм хөвтөнд бол ууж тавих дундаа болчих байгаад дээ ялаа шумуурнд ганы холдохгүй тарахгүй бөөнөөрөө явд байнгын сэрв тэгэл нэг долоон сарын сүүлээрч луулаараа цасуураа намро уурараад ирэв. Бид нар одоо зундаа бол ийшэн сайдик гэдэг газар руу нутгуул. Өвөлдөө хэвтэртэд нутгуул. Одоо яг энд хаврджаанд ирсэн байж байна. А ер нь бид бол ингээл бөөндөөл явдаг л да. Тустаа салуулчихсан. Салаад нөөс энэ ч бол. Манай та дөрвөн хүүхэдтэй л да. Одоо хоёр хүүтэй, хоёр хүнтэй. Тэгэл том хүү маань, том хүү маань одоо айламт басан тэгээд одоо хоёулын тайганд цаагамалаа манай дэргэд байж байна нэг нь хингэр тэр нэг нь хингэр тэр зүүн талд хоёр хөвгт манай гад хоёр баг нь одоо энэ гэртээ авэж тэгээ байжлаа хэдэн гэртээ баг хоёр манай одоо цаамалаа малаа авэж тэ туслаад байжлаа а бид бол одоо энэ цаана хавэлчаар уудаг усна хадагаад гэж бууж яваад хамгийн гол юм бол тэр л байгаа цаана хавэлчаар 1990 онд анх мянган цаана баяр гэж хийсэн. За энэ цаана баяр хийснэ дараа бол нэлээд өвчлөл гарч 500 дэч болтлаа хэрэгжсэнээр одоо төрөө бодлогын хэмжээнд төрөө хэмжээнд энэ цаа өсгөх үржилх асуудыг тавьж ирснээр цаа өсгөх энэ тал дээр бол маш чухал арга хэмжээнүүд авснаар одоо 1600 хэрчээ баруун зүүн тайг нийл ятанд урд нь бол одоо гүүр нэг 500-аа төртөл одоо багж ирсэн. Одоо ер нь иргэд цаагаа хүнсэндээ хэрэглэдэг байдал цусан эврэг ашиглах байдал гэдэр бол бүрэн зогсооснаар цааны шилтэнд бол маш их сайнэр нөлөөлж байна. Цаанаас одоо цаагаа өсгөж байгаа нь яг махан одоо яг өснө хэрэглэн одоо цаа маань зөв юм болгаар одоо яг гэдэг юм нөлөөгөө цаанд бол одоо тэгээд ашиглаад байгаа юм байхгүй тэ цаан тийм сүгүү бол одоо маш яахан хоньнээс үгүй шиг баггаа. Одоо нэг цаанаас гэтэл одоо нэг 200 грам 300 грам. Одоо бол нугаа сайн ургаагаа байна. Байна л да. Нугаа сайн ургуулж нэг 300 грам, 400 грам гартыг. Танаас уур юу хийх вэ? Танаас уур одоо яснаг нэслэг. Тар бүр. Масэн сүнэс уур юу гараа уур вэ? Одоо тэг өвтгэн арай л өөр байдаг багаараа. Өнгөрдөг орон солид тех одоо 12 сарын 22-нд ирэн гэрэгч байна одоо манай тайланд ирж яагаад одоо бидэнд бас одоо хэдэн хэдэн одоо хэмжээ 130 мянга төгрөг өгдөг биднээс одоо их том арга хэмжээ авсан бид нэр тэнд бас их баярлалт яваад юм тийм биш бол одоо бидний амьдрал бид ажил төрөл байхгүй энэ зах хязгаар нутагтч надад амьдрал бол маш хэцүүл явал одоо хүүхдүүдийн сургуулийн боловсрал нь хэрэг та сургуулийн боловсрол ер нь ерөнхийдөө манай хоёр тайг бол ер нь
тийм завсарсан хүүхэд мөхтөл байхгүй тэ. Манай хоёр тайган чинь Францаас нийт 15 оюутан сурдээ. Энэ тайган оюутнуудыг бас мөн төлбөргүй сургана гэсэн бас тийм юутай байдیں۔ Одоо энэ жил өгн 13 онд 7 сургуулийн төлбөрөөр төлж чадаагүй бас манай тайгаа өөртөөсөө хуяасаа бас төлж байгаа хүндрэлтэй байсан. Одоо ирэх жил одоо 9 сараас эхэлж байгаа нь бас энэ цаатны оюутнуудыг одоо төлбөрийг бас төлнө гэсэн одоо юутай байгаа. Амьдрал одоо ингээл эсэг одоо ингээд цаатан юм учраас одоо яг сургууль соёлгаал одоо залуучууд манай одоо тэгэл тэр бол явах нь бол зайлшгүй асуудал тэр хөгүйн асуудал. Тэгтэн дээр одоо яг төв уламжлалт амьдралаа тайган давч явах одоо сүүлийн үеийн залуучууд манай одоо баг одоо үгүй болох тийшээ хандах байхаа гэж одоо би бас тэнд дотор эмзэглэж явад юм аа. Ард түмнийн байглан түшин амьдарч болж бүтэж байгаа аман ерөөл тавьсан цагаан нуур сумаас буцах цаг боллоо. Зам одоо гайгүй юу гэж асуухад зүгээрээ зүгээр хоёрхан даваа даваад л орчих нь юм. Ёстой л хөвч тайхын хүмүүсийн ярьдаг яарэ. Сумаас гараад удаагүй шавар тойрох гэж нилээд цаг авлаа. Энэ хооронд гүүр тавьж байгаа залуус бас шавар дунд саатлгүй яваа моциклтай хоёр эмэгтэйтэй таарсан юм. Амар хэрэг Шавар айлтэл. Цикл хийж байгаа юм царсан. Би жил гарна үнээс л 2 жил юм. Үнээс л. Хүмүүсийн амжиргаа юу нэ хэрэг вэ? Та яг таарал байдаг штт. Юу ихэлдэг вэ? Мал. Ажил хэр явж байна? 60% байгаалхаа. Хэзээ нас эхэлсэн? 11-нд. Сум дээр өөр юу хийж байна? Сум дээр тэгээ ажил янз янз нэг. Залуучуудын ажил эрхлэлт ер нь хэр бах юм? Ер нь мэд комотаа баг. Залуучууд ажил төрөлтэй болвол ажлын байртай болвол сумаасаа байга газар нь эн дэсэд ийш тийш яаж ажиллах гэж асуулахгүй ажлын байр олдохгүй. Замд таарсан эдгээр залуусаас гадна ихий хийх хүсэл эрмэлзэлтэй олон залуус суманд бий. Залуусын хөдөлмөр итгэл найдвар тавьсан энэ хүү яриагаар энэ удаагийн эргэлт дөрвөн цаг нэвтрүүлгийг өндөрлөж байна. Тэгэн санна хоёр маань тийшээт мүлчд байгаа да. Уучин хоёр ханга маань уньяр тотчд байгаа да. Ухаан санна хоёр маань унгын нутга таагаа да. Хатга хоёр ханга маань хадуур шаргалтж байгаа да. Халтар хайдан таман хоёр хэндэн аллаж байгаа да. Халтар хайдан таман хоёр хэндэн аллаж байгаа да.